Галт төмөр унтраах аврах ангийн салаа бүлгийн бэлтгэл, бэлэн байдлыг дээшлүүлэх чиглэлээр онцгой байдлын ерөнхий газраас гаргасан нэгдсэн арга хэмжээний удирдамжийн дагуу Сэлэнгэ аймгийн онцгой байдлын газар ажил мэргэжлийн тэмцээнийг байлдааны тархалт, уран жолоодлого, холбоо зохион байгуулалт гэсэн төрлүүдээр хоёр үшигтэйгээр зохион байгуулан явууллаа. Онцгой байдлын газрын харьяа галт төмөр унтраах аврах 36 түлж 61-р анги болон Эренхайх аврах ангиуд тус бүр өөрсдийн анги салбарууд дээр уг тэмцээнийг зохион байгуулан явуулж шалгарсан алба хаагчид онцгой байдлын газар дээр шилтгээ тодрууллаа. Онцгой байдлын асуудал эрхэлсэн байгууллагын хэмжээнд жил бүр уламжлал болгон зохион байгуулж явуулдаг одоо ажил мэргэжлийн аврах шалгаруулах, аврах албан хаагч шалгаруулахын тэмцээн зохион байгуулж явагддаг. Монгол улсын хэмжээнд онцгой байдлын асуудал эрхэлсэн байгууллагын төв орон нутагт ялангуяа үүрэг гүйцэтгэж байгаа албан хаагчид маань өнөөдөр одоо ямар хэмжээнд тухтай байна, ямар хэмжээнд одоо тэгсэл багцлах хэрэгсэл эзэмшиж байна гэдэг. За дээр нь мөн одоо Монгол улсын хэмжээнд онцгой байдлын асуудал эрхэлсэн байгууллагын албан хаагчдын чадварыг ард иргэдтэй мөн тэр дундаа одоо мөр зэрэгцсэн үүрэг гүйцэтгэж явж байгаа албан хаагчдаас одоо ямар төвшөнд байна гэдгийг одоо гаргаж ирдгээр энэ одоо тэмцээний онцлог байдаг. Дээр нь манай онцгой байдлын байгууллагын онцлог байж байгаа ард иргэдийн амгалан тайван байдлын төлөө цаг наргүй тангар өргөн одоо зүтгэж байдаг. Өөрөөр хэлбэл та бүхэн мэдж байгаа хостон гаргахтан албан хаагчид, цэргийн албан хаагчид. Тийм учраас бол бид нэр өнөөдөр энэ одоо байгууллагынхаа түүхт одоо энэ сайхан байгууллагынхаа энэ одоо уламжлал болсон тэмцээнийг зохион байгуулж явуулж байгаа баяртай байгаа. Ер нь бол манай онцгой байдлын газрын хэмжээнд бол жил бүр уламжлал болгон албан хаагчдынхаа дүнд одоо 6 төрөлтийн тэмцээнийг зохион байгуулж явуулдаг. За энэ одоо уламжлалт тэмцээн маань бол удахгүй мөн 6 сарын сүүлээр зохион байгуулагдаж явагдана. Үүнтэйгээр одоо энэ одоо тэмцээнийхээ бэлтгэл ажлыг хангах хүрээнд бол манай энэ тэмцээний одоо гол ач холбогдол бас орж байгаа. Энд одоо манай албан хаагчид маань бэлтгэл хийгээд бэлтгэлтэй гарцсан ингээд хэмжигдрээд явж байгаа. Тэмцээний байлдааны тархалтын төрөлд галт төмөр унтраах аврах 36 дугаар ангийн аврагч Галсан ногч Даваа жаргал, уран жолоодлогын төрөлд галт төмөр унтраах аврах 40 дугаар ангийн жолооч Бүрэн жаргал, холбоо зохион байгуулалтын төрөлд галт төмөр унтраах аврах 40 дугаар ангийн дуудлага бүлийн аврагч Хишиг оюутнаас тус тус тэргүүлж өргөмжлөл медалаар шагнаглаа.